За 2020 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан улсын их хурал эдийн засагчдаа, хуульчид байна, мөн эрүүл мэндийн салбарын мэрэгчлүүд байна. Үндсэндээ бол энэ нэг мэрэгчсэн парламентийн ийм хэлбэр рүү орсон ийм өвөрмөц парламент бүрдсэн. За мөн одоо эрүүл мэндийн яамд эмч мэрэгчлтэй усуд сайдын хийж байна, төрийн нарийн байж байна, газрын дан бүгдээр одоо эмч мэрэгчлтэй хүмүүс энэ сууж байна. Тэр утгаараа энэ 3.4 сая хүний эрүүл мэндийн асуудлыг бид бол онцгой анхаарч хэнийг ч одоо үл орхитуулах дэлхийн эрүүл мэндийн зарчмыг хангаж ажиллах ёстой. Энэ бол бидний өөрх. Тэр ч утгаараа ард иргэд бид нар ийм том хүлээлттэй сууж байгаа шүү. За эрт илрүүлэх үйлчлэг бол үнэхээр одоо ойлгомжтой бүгд ярьж байгаа энэ бол одоо зайлшгүй хэрэгтэй. Өмнө ч гэсэн хийж байсан. Одоо ямар анхудаа эхэлж байгаа биш. Харин одоо бол бид бас нэлээд бодиттой, нэлээд том дүн тавьсан. Хуучин бол нэг 10 тэрбум Дэлрүүлэх урсан сэргийл үйлчлэгийн үр өгөөжийн талаар, эдийн засгийн үр өгөөжийн талаар асуусан. Тэгэхээр 2019 онд бол эрүүл мэндийн даатгалаас бол 8.8 тэрбум 160 мянган орчим хүн эрт дэлрүүлэлт хамрагдсан. 2000 жилийн хугацаанд 2021 онд бол нэг 96 орчим мянган хүн хамрагдаж эрүүл мэндийн даатгалын сангаас 4.4 тэрбум зарцуулагдсан байгаа. Тэгэхээр энэ ард иргэдийн энэ эрт дэлрүүлэлт хамрагдах энэ одоо сонирхол өдрөл их бага байгаа. За бид бүхэн 2022 онд бол энэ 60.8 тэрбум төгрөгийг төсөвлөөд за энүүгээр бол одоо нийт хүн амынхаа урьдчилан сэргийлэх эрт илрүүлэх үйлчлэгт хамруулж байгаа. Энэ бол ковидын дараах энэ 2 жилийн дараах байдлаар манай одоо хүн амын ард түмний эрүүл мэндийн байдал хэрхэн ямар өөрчлөлт хөвөө гэдгийг бол судлаж тогтоох маш том юм боломж байгаа. За та бас сайн хэллээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хэнийг ч үл орхитуулах зарчим эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг жиг төртөөмжтэй үзүүлэх гэдэг энэ зарчмын хүрээнд бид бүхэн энэ илрүүлгийг үзүүлж байгаа. За ингэж одоо ковидын дараах нөхцөл байдалд хүн ардынхаа эрүүл мэндэд ингэж хөрөнгө мөнгө зарцуулж эрт илрүүлгийг зохион байгуулж байгаагийн хувьд бол бид бүхэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо номхон талын баруун бүсийн хэмжээнд бол маш өндрөөр үнэлэгдэж байгаа. Энэ тал дээр Монголын эрүүл мэндийн салбараас манлайлал харууллаа гэдгээр бас олон улсад үнэлэгдэж байгаа. Тэгэхээр бид бүхэн бол эдийн засгийн үр өгөөж гэхээсээ илүүтэйгээр ард түмний эрүүл мэнд гэдэг нь бол маш чухал. За тоо баримт ярих юм бол одоо нэг төгрөгийг эрт дэлрүүлэх зарцуулах юм бол лавлгаа шатлын тусламж үйлчлэгэн дээр 17 төгрөгийг одоо зарцуулахаас сэргийлнэ, 17 дахин зардал гарахаас сэргийлнэ гэсэн байгаа. За нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээ авснаар хавдрын өвчлөл нас баралтыг 35-аас 60%-аар бууруулна гэсэн юм тоо байгаа. За сүрэгийн хувьд эрт дэлрүүлэх урьдчилан сэргийлэх үзлэгт 1 доллар зарцуулахад цаашдаа бол 43 долларыг хэмнэнэ гэсэн ийм үр өгөөжийн судалгаанууд байдаг. Эрт илрүүлэх үйлчлэгийг илүү оновчтой болгоо. Төрийн нарийн эдийн засаг чухал биш ээ, эрүүл мэнд чухал гэж байна. Эрүүл мэнд чухал гэдэг нь яах вэ? Шаардлагагүй шээсний шинжилгээ, цусны шинжилгээ та ямар өвчнүүдийг эрт илрүүлэх гэдэг байгаа. Тэр өхөлд үргээд байгаа зүрх судасны өвчин хорт авдруудаа илрүүлэх юм уу? Тийм учраас оновчтой байх хэрэгтэй шүү дээ. Зарим гишүүд хэлж байна. Эрүүл мэндийн салбар эдийн засагчих ёстой гэж. Энийг илүү анхаарал та. Энд дээр анхаарал хандуулаа. Эрт илрүүлэх үйлчлэг оновчтой байх ёстой шүү. Маш оновчтой. Өнөөдөр 170 мянган гаруй хүн үзээд та бүхэн 70 гаруй хавдрал илрүүлсэн мөн шүү дээ. Энэ чинь хэдэн хувийн? Бара 0.4% л явж шүү дээ. Би тойрогтой 65 болон түүнээс дээш насны ахмадуудад хорт хавдар эрт илрүүлэх үйлчлэг хийхэд 2% нь хавдрал илэрсэн шүү дээ. 2% нь. Тэгэхээр оновчтой байгаа онцлох юм бол бид олон олон өвчнийг эрт илрүүлэх боломжтой гэдгийг хатуу анхаараарэ. Тийм учраас одоо энэ гарсан тоо баримттай дүгнэлт өгөөд стратеги бас өөрчилж болно шүү дээ. Эрт илрүүлэх үйлчлэгийн та нарын одоо баримтлаж байгаа журамчин бол одоо хууль биш. Энэ дээр одоо зөримөг өөрчлөлтүүд хийгэрээ. Хоёр дахь зүйл бол одоо бид одоо арай ядан Австрийн засгийн газрын хөнгөлтөө 10 сая еврогийн зээлийг одоо эрүүл мэндийн салбар руу аваачаа тавиад өгсөн. Жишээ гэрт илрүүлэх төвийг барих асуудлыг тавиад өгсөн. Иргэн дуудах тогтолцоо хийнгээд оруулаад өгсөн. Тэр яасан бэ их болцоо та. Тэр ажил яагаад ингэ гацаад удаад байгаа? Австрийн засгийн газраас 10 сая еврогийн энэ санхүүжилтийн програм байгаа. За энэ ажил бол эрүүл мэндийн яам дээр тендерийн үнэлгээний хороонд байгуулагдсан тендерийн бичиг баримтуудаа босруулж байгаа. За ерөнхийдөө энэ зорилго маань бол бас энэ хавдрын эрт илрүүлэхтэй холбоотой
ийм одоо хөрөнгө оруулалт төсөл байгаа. За энэ дээр бол хавдар судлын үндсийн төвтэй бид нар хамтарч ажиллаж байгаа. За хавдар судлын үндсийн төвөөс бас яг энэ одоо төслийн хүрээнд шаарлалттай тоног төхөөрөмж, барилга байгууламжийн талаар бол нийт одоогийн мэл 3 удаагийн санал ирж байгаа. 3 удаа санал гуруулан дээр ингээд тусдаа өөрчлөлттэй өөр өөр саналууд ирсэн. Сүүлийн санал нь бол одоо өчтөр ирж байгаа чишний. Тэгээ энэс болоо жоохон удаж байгаа. За тендерийн хороо нь байгуулагдаад бичиг баримт нь одоо эрүүл мэндийн сайд, эрүүл мэндийн яамны газар хэлцээний дараа бүгд одоо мэрэгсэн туршлагатай эмч нарт тул өнөөдрийн асуулга бид тодорхой ойлгомжтой байдлаар хариулт авахыг хүссэн. За өнөөдрийн асуулга нь асуулт асуусан нөгөөх нь хариулт өгөөд дууссан гэж өнгөрөх хүсэхгүй байна. Асуулгаас гарсан асуултуудыг онцгойлон анхаар шийдэл гаргаж амжилласаа гэж эрүүл мэндийн сайд, эрүүл мэндийн яам холбогдох бусад хүмүүст анхааруулж байна. Ялангуяа их хурлын гишүүдээс асуулт авч хариулт авлаа, маш идэвхтэй оролцлоо. Энэ бүхэнд нь тодорхой асуултууд нь хариулт, оновчтой хариулт өгөөрэй. За тэгээд одоо цаашид болохгүй, бүтэхгүй, шийдвэрлэхгүй байснаас болоод асуулга асуух хэмжээнд битгий үргэж ажиллаач ээ. Энэ талбай дээр гараад эми хангамжийн өрөхгүй эргэж ягсаад тэдийн хурдан шуурхаа угтаж аваад уулзаад асуудлын шийдэд явахгүй байсаар байгаад талбай дээр гаргаад тэгээ ерөнхий сайд дээр оруулаа. Сүүлдээ бүр их хурл руу энэ чинь асуудал орж ирээд шүү дээ. Тийм учраас бүгдээрээ эмч мэрэгчлээ усууд учраас альва зүйл шуурхаа конструктив нэлээд тийм асуудлыг шийдэх байдлаар хандал та. Өнөөдөр бид стратеги худалдаа авалтын тухай энэ эрүүл мэндийн даатгалын хуульд оруулсан. Эми хөнгөлтийн 67 тэрбум болгоод хөнгөлөөд санхуудын төсөв тавиад өгсөн. Стратеги худалдаа авалт гэдэг бол Монголд эмжилж чадахгүй өвчнүүдэд үнэтэй худалдаж авалта. Тэр нь Монгол байноу, гадаад байноу, аль эмнэлгийн баг байноу, хамаагүй хуулийн өөрчлөлт оруулах хэрэгтэй бол тэрийг өөрчлөе. Тэгээ Монголд эмчилдэг болъё. Саран гэрэл гишүүнийг санал дэвшүүлсэн шүү дээ. Өвчний бүрэн даадаг байлдаа гэж. Тэр Монголд таах бидэнд бүрэн боломж байна. Стратеги худалдаа авалт гэдэг чинь ерөөсөө л энэ шүү дээ. Чадахгүй байгаа зүйлээ хөгжүүлэхийн тулд бид тойрог замаар хөрөнгө оруулалтыг даатгалын сангаар худалдаж авахыг хэлээд байгаа шүү дээ. Энэ ажлаа сайн хийгээрэй.